Нийн сайхан хойлоо байгальтай газар ирчээд хойлоо сантехникийн системгөө хойлоо гадаа гаш бийцдэг, оройд нь даардаг, эсвэл энд нь ингээд 100 ар ингээд төлөө нөрсдөг бол хойлоо ямар харамсалтай бай тээ. Өөртөөсөө илүүтэйгээр энэ байгалыг бохирдуулна, эргээд тийм ээ. Энд дараа нь бас өөр хүмүүсдээ олон зуун жил амьдрах боломжийг ингээд хааж ийн гэсэн үг байхгүй. Тэгэхээр манай систем бол үнэхээр одоо тэр хүмүүс чиглэлсэн тээ. Сайхан орчныг бий болгох зорилсон юм байна. Тэр бол одоо жишээлх юм бол манай септик танк ингээд сүрлэгдсэн байж байна. Өмнө нь нөгөө нэг юунд үзүүлсэн тань шоурум дээр үзүүлсэн баг хэмжээтэй юм. А том хэмжээтэйг нь бид нар ингээд авчираад ингээд сүрлүүлсэн байна. За одоо тэр залуу юу хийж байгаа юм бэ гэх юм бол тэр залуу дээшээгээ одоо энэ бохир усны худгийг дээш нь ингээд гаргаад дотор нь бас сервис үйлчилгээ хийх юм зориултаа бас энэ худаг гаргаж өгч байгаа. За тэгээд энэ савны дээдлэлт нь юу холбогдох юм бэ гэх юм бол айдас гарч байгаа нөгөө ахуй бохор ус чинь сав руу ерөнхийдөө ингээ орно гэсэн. За тэгээд савнд болохоор ерөнхийдөө биологийн болон байгалийн зөвлөгөө гэсэн үндсэн хоёр зөвлөгөөний явц энэ сав дотор өөрөө явагдаж байна. За тэгээд савнаас гарсан бохор ус маань одоо энд бидний энэ ухцсан байгаа хайр гасгацсан байгаа энэ талбайгаар эхлээд шүүрэгдээд ингээд шүүрээд энэ хөрсөндөө ерөнхийдөө ингээ шингээд явна гэсэн. Тэгээ иймэрхүү процесс одоо яг энэ бохор усны системийн хувьд ерөнхийдөө явагдаж байна. Энэ бохор усны энэ шүүрүүлэх систем бол соруулахгүй а тухайн айл маань бол нэгээс юм уу 2 жилдээ хаяада нэг лагаа сориулуус орилно бусад тохиолдолд бол харцгүй. Энэ системийн хувьд бол одоо жилийн 20 жилийн 4 үеэр хэрэглэх бүрэн боломжтой. Одоо өөрөө бэлэгч нэг компани СИА гүйсэн сахалт хийж байгаа Адна Шолог тим байгаа боловч Улаанбаатар хотын бохирдлын асуудлыг шийдэх гэж яваад нь шүү дээ. Яг зөв. Томоор арах юм бол сая 600 хүн энд амьдарч байна тийм үү? Тийм.